Улсын их хурлын дараа гарах юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2020 оны 9-р сарын 30-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2021 оны төсвийн тухай нийгмийн даатгалын сангийн 2021 оны төсвийн тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлцэх судлалыг төсвийн байнгын ороо 2020 оны 10-р сарын 20-ны өдрийн хуралдаанаараа хэлцээд дараа санал төгөлтийг гарган та бүхэнд танилцуулж байна. 1. Монгол Улсын 2021 оны төсвийн тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, малын тоотлогын албан татврын тухай, татврын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хувь хүний орлогын албан татврын тухай хуулийн зарим заалтыг хүчингү болгох тухай, малын генетик нөөцийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн талаар. Төсөв санаачлагч эрүүл мэнд, нийтийн биеийн тамир, спорт, соёлын салбарт хэрэгжүүлж байгаа санхүүжилтийн тогтолцооны шинжилэл болон орон нутгийн төсвийн эрх мэдлийг нэмэгдүүлэх, малын тоотлогын албан татврыг сум дүргийн татврын орлогын бүрэлдэхүүнд хамруулах, үйл ажиллагааны нэгдмэл байдлыг хангах, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах, үйл ажиллагааны нэгдмэл байдлыг хангах зорилгоор концесс төрийн хувь хэвшлийн түншлэлийн асуудлыг төрийн худалдан авах ажиллагааны асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагад шилжүүлэх нь зүйтэй гэж үзэж хуулийн төслүүдийг босруулжээ. 2. Нийгмийн даатгалын сангийн 2021 оны төсвийн тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх ажилгүүдийн даатгалын сангаас дэмжлэг үзүүлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаар. Коронавирус халдварын цар тахлын эдийн засгийн сөрөг үр дагавар аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа бүрэн сэрэх хүртэл нөлөөлөхөй байгааг харгалзан нийгмийн даатгалын шимтгэлийг нийт түнгээр 3-5 пунктээр бууруулж шимтгэл хөнгөлөх арга хэмжээнд хамрагдсан аж ахуй нэгж даатгуулагчийн төлөх шимтгэлийг 2021 оны 1-р сарын 1-ээс мөн оны 7-р сарын 1-ний хүртэлх хугацаанд ажил олгогч 8.5%, даатгуулагч 8.5% байхаар тооцож хуулийн төслийг босруулсан байна. Байнгын оны хуралдаанаар хуулийн төслүүдийг хилцэх үед Улсын их хурлын гишүүн тогтох сүрэн малын тоотлогын татврыг мал аж ахуйн салбарын хөгжилд суурилж зарцуулах нь зүйтэй. Энэ хуулиар орон нутгийн малын тоотлогын албан татвар авах эрхийг нээж байгаа нь орон нутгийн хөгжил чухал ажил багталтад тул хуулийн төслийг дэмжиж байна. Харин татврыг орон нутгийн онцлог сүргийн бүтэц бэлчээрийн датаас хамааруулан тогтоох нь зүйтэй. Улсын их хурлын гишүүн анд азар хуулийн төслүүдийг дэмжиж байна. Харин энэхүү татврыг бэлчээр ажилласны төлбөр болгон өөрчилж зарцуулалтыг орон нутгийн хөгжлийн сангаар бус улсын хэмжээнд нэгдсэн төсвийн их үүсвэр болгон зарцуулах нь зүйтэй. Улсын их хурлын гишүүн амар сайхан малын тоотлогын албан татврыг тогтоох нь байгаль экологийн тэнцвэрт байдлыг хадгалах, сүлжээтийг бууруулах, малын үржил шим сайжрах, малчтад хүртэх үрэг өж нэмэгдэх боломж үүдэх тул хуулийн төслийг хилцэх зүйтэй гэсэн саналуудыг гаргасан болно. Хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хилцэх асуудлыг байнгын оны хуралдаанд орсон гишүүдийн олонхан дэмжиж төслийг чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрх юм шүү дээ. Төсвийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засгийн газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, малын тоотлогын албан татврын тухай, татврын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хувь хүний орлогын албан татврын тухай хуулийн зарим заалтыг хүчингү болгох тухай, малын генетик нөөцийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх, ажилгүйдийн даатгалын сангаас дэмжлэг үзүүлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслүүдийн хилцэх эсгэлт талаарх төсвийн байнгын санал төгөлтийг хилцсэн шийдвэр зүйлсийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.